За, ажлын 7 хоногийн яг тэг дундах өдөр лав гараг өнөөдөр засгийн газар хуралддаг. За, тэгээд зарим нэг одоо хүмүүс ордонд сэтгүүлчидтэй таарад яриа өгдөг. Ерөнхийдөө нэг юм ордонд улс төр өрнөдөг өдрүүдийн нэг ээ. Өчигдөр хотын дарга Нямбаатар Гандан орчмын айлуудаар яваад, за ингээд тэр Гандан орчмыг ер нь нийслэлээс яах гээд байгаа юм бэ гэдгийг тайлбарласан байна. Тэр ер нь яг тэр орчныг яах гээд байгаа юм бэ гэж Гандангийн тэр айлуудыг бүгдийг нь газарт оруулаад газрыг худалдаж аваад Төв Гандангаас бусад бүх айлуудыг тэндээс нүүлгээд тэгээд тэр хаваарих одоо орчныг цэцэрлэг хүрээлэн болгох гэж байгаа юм. Нийслэлийн хамгийн том цэцэрлэг хүрээлэн одоо тэнд байгуулахаар гэж зорж байгаа юм байна. Тэгээд нэг айлын газрыг 1 м квадратын нэг 1.2 сая төгрөгөөр гээд газар худалдаж авахаар одоо охироод тэгээ ингээд одоо жорлон байсан ч гэсэн тэрийг нь үнэлж авнаа гээд манай Нямбаатар дарга айлуудаар танилцуулга хийгээд явж байна. Тэгээ энэ үеэр нэг айлд ороод уулзсан байна. Тэгээ хэдэн үеэрээ одоо лам байсан ийм айлаар орж уулзжээ. Тэгээ энэ хэсэгтээ нэг яриаг сонсъё хэдүүл. Манай аав тэр байна. За. Их түүхтэй хүн. Шалиулын хийдэд 16 даяанч байсан богд хаан засгийн үед. Тэр хүний нэг шараа орхимжтой. Аа, тийм байна. Одоо өндөр жаран сэгийн зүүн талд цувган байгаа. Оо за. Энхбаяр ерөнхийлөгч манай аавын шавь. Оо за. Тий, төвд одоо ахархаагаа гэж бүр заалгасан. Аа за. Тэр хүн мэднэ. Аа, миний ах тэр Даваасүрэн гэж Гандан хурлын их гэж гэсгүй. Аа. Сая 19 онд өнгөрлөө. За. Тэгээд энэ хүн Занданшатар бүр гарын шавь. Оо за. Одоо би өөрөө чинь үг нуух бүх. За. Би энэ хамаагүй ярьж болохгүй шүү дээ. Чи энэ нөгөө юутай live явж байгаа шүү дээ. Манай энэ төрийн өндөрлөгүүд чинь ерөөсөө бүгдээрээ ийм лам нарын шавь байгаа шүү дээ, тий. Одоогийн ерөнхий сайд Занданшатар, за тэгээд экс ерөнхийлөгч Энхбаяр гэх мэт хүмүүс ингээ бүгд шавь орсон хүмүүс, шавь нь. Тэгээ ингээд очиж одоо засал ном юу гэдгийг те ингээд юмнуудаа л хийлгэдэг бололтой юм шиг байна. За бид ингээд удахгүй ямар тааш Гандангийн тэр авирахыг цэцэрлэг хүрээлэн болгож харах нэ. Тэгээ энэ ажил нь хэр удаан явах юм. Тэр одоо тодорхойгүй газар чөлөөлөлт нь хэзээ дуусаад хэзээ явах энэ бол нэг ойролцоогоор багадаа нэг 5 жилийн асуудал, 5-аас дээш жилийн асуудал бол байгаа байхаа гэж. Тэгсэн өнөөдөр хотын дарга ордонд сэтгүүлчтэй таарлаа. Засгийн газрын хуралдаанаас гарч явж байгаад сэтгүүлчтэй таарлаа. Тэгээд энэ үеэр нь нөгөө сүүлийн үед нийслэлийн Монгол Ардын намын даргыг солих тухай. За тэгээд Нямбаатар даргыг огцруулах те өөр хүн томилох тухай ер нь их яригдах болсон. Тэгээ ингээд сэтгүүлчид асуулаа. Та ер нь яг ингээд хотын даргаасаа болих гээд байгаа юм уу те? Нийслэлийн намын даргаар одоо ингээд өөр хүн тавих гээд байгаа юм уу? Нийслэлийн нам чинь ер нь яг хэзээ хуралдах юм бэ? Өнгөрсөн жил 2 жилийн өмнө жилөө, жилийн өмнө жилөө нөгөө нэг хуралддаг штэ. Тэгээ тэрнээс хойш ингээд хуулийн хугацаа нөгөө нь бол 4 жил байдаг. Тэгээ энэ жил ингээд хуралдуулах гээд байгаа юм уу гэж асуулаа. Тэгсэн чинь манай хүн ерөөсөө тийм байхгүй. Тэгээ энэ Бат Амгалан гэж нөхөр ерөөсөө нийслэлийн намын дарга болох гээд энэ тэнд анкетаа бариад хүмүүсийн үүд сахиад гүйгээд байна. А түүнээс бол одоо мэдэхгүй, би бол ажлаа хийгээд ингээд зүгээр явж байна. Хуралдуулах эрх нь надад байгаа гэж. За одоо энэ нийслэлийн намын угаасаа хуралдуулах эрх нь намын даргад өөрт нь байгаа. Тэгээ хуралдуулахгүй хуралдуулахгүй. Тэгээ яг нэ ээлжит бусамсаар ингээд хуралдуулж болох байх. Тэгээ нэг иймэрхүү зүйл ярьлаа. Нийслэлийн намын даргын асуудал ингээд яригдаад эхэллээ. Та өөрөө мэдэхгүй гэж юм. Гэхдээ намаас танд ямар нэгэн шахалт үзүүлээд байгаа зүйл байгаа юм уу? Намын даргын ажлаа өг гэдэг ч юм уу? Огт алга байна. Би намын даргатай уулзсан. Ерөнхий сайдтай уулзсан, намын ерөнхий нарийн бичгийн даргатай уулзсан. Одоо бид нар чинь сая бага хурлын үеэр бараг л 3 хоног л цуг байцгаалаа шүү дээ. Тэгээд ажлаа одоо урагшаа хараад хийцгээе. Одоо ирэх оны сонгуулиудад бэлдье, мөрийн хөтөлбөрийнхөө дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрүүдээ хэрэгжүүлж ажиллаа л гэдэг л ийм зүйл ярьсан. За ямар тач ингээд намын даргаас нь Нямбаатар даргыг шахалт үзүүлээгүй гэж байна. Одоо хотын даргаа өг те бид нар ингээд хотын даргаа өөрсдийнхөө бүлгэмд авмаар байна гэдэг ч юм уу те. Яагаад бүлгэмдэж байгаа вэ гэхээр энэ чинь нөгөө нэг хоёр хуваагдсан тал чинь одоо нөгөө талын нөгөө сөрж боссон тал нь бараг дуусч байгаа шүү дээ. Одоо хамгийн сүүлийн эрх бүхий албан тушаалд байгаа нь одоо Нямбаатар л баг шүү байна. Бусд нь бүгд гэмт хэрэгтэн болоод яллагдагчаар татагдах нь татагдаад зарим нэг нь ордоос алга болоод. Зарим нэг нь гадаад дотоод руу яваад ингээ алга болсон. Тэгээ одоо ер нь яг албан тушаалтай байгаа нь ганц манай хотын дарга байгаа гэж. Тэгэхээр ямар ч байсан намаас шахалт үзүүлээгүй юм байна. А гэхдээ намаас шахалт үзүүлсэн ч гэсэн Нямбаатар шахалт үзүүлсэн. Би одоо хотын дарга үхүү байх уу гээд бодоо байж гинэ гэж хэлэхгүй. Тэгээ иймэрхүү хариулт өглөө. За ямар ч байсан нийслэлийн асуудал иймэрхүү. Тэгээ нөгөө нэг төсөв энэ тэрээ ярьлаа. Нийслэлийн төсөв 2.4 их наядаар тодотгоод ороод ирсэн, баталчихсан. Сая өнгөрсөн нэг дэх өдөр. Тэгээ энэ нь болохоор нөгөө зарим нэг ингээд төсөл арга хэмжээнүүдийг нийслэлийн төсөв дээр шууд нэмээд ингээ оруулцдаг учраас ерөнхийдөө ингэж их харагдаж байгаа. Тэгээ манай нийслэлээс бас хэрэгжүүлж байгаа асуудлууд зөндөө байгаа гэсэн ийм зүйлүүдийг яриад тэгээ ингээд нийслэлийн төсөв ингээ 2.4 их наядаар тодотгох шалтгаан болсон гэж. Тэгээ энэ дээр нөгөө КОП-ын зардал нэмэгдэж байгаа. КОП чинь нөгөө хуучин засгийн газар уг нь өөрсдөө хариуцж ирсэн. Байгаль орчны яам хариуцж ирсэн чинь байгаль орчны яам хариуцахаа болиод одоо нийслэл рүү шилжүүлсэн. КОП 17 олон улсын хурлын зардлыг. Тэгээ нийслэл чинь сая төсөвтөө тодотгоод 70.1 тэрбум төгрөг төсөв дээр оруулж ирсэн. Энэ минь хүртэл ингээд явж байгаа. За тэгсэн одоо сайн зориг Болормаа нарт хилийн хориг тавьжээ. Энэ нөгөө нэг ялагдсан талд нь орсон хүмүүс шүү дээ. Сайн зоригийн хилийн хориг нь бол яхаа нөгөө танхайрсан гэсэн ийм их холбогдсон. Тэгээ энэ нь ямар хэрэг вэ гэхээр нөгөө одоо бар юм уу ресторан юм уу те нэг газар сууж лээсэн юм байна л та. Тэгсэн нөгөө тагнуулын ерөнхий газрын дарга асан Хурц ардчилсан намын гишүүн. Энэ хүний хүүхэд нь сайн зоригийн одоо өөрийнх нь яриагаар шүү. Одоо хундагтай архи шидсэн юм байна сайн зориг рүү. Тэгээд сайн зоригийг үдч хоргоогоод мөргөж барьсан юм уу яасан. Тэгсэн чинь цочсондоо сайн зориг зогтсон юм байна. Нөгөө хүн мэдэхгүй байж байгаа цочоохоор гэнэт реакц үзүүлээд хариу үйлдэл үзүүлдэг шүү дээ. Тэрнэрхүү юм уу да. Тэгээ ингээ цочсондоо цохиод тэгээ үргэлжлүүл нэг иймэрхүү хэрэг болсон юм байна. Тэгээ энэ хэрэг дээр нь одоо яллагчаар татаад тэгээ хилийн хориг тавьсан ба сайн зориг дээр. А Болормаа яагаад хилийн хориг тавьсан бэ гэхээр Болормаа ч нөгөө нэг 24 оны сонгуульд дэвшихдээ өөрөө одоо гадаадын хөрөнгө оруулалттай компаниас 30 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хандив авчихсан. Тэгээ нөгөө сонгуулийн тухай хуулийн дээр гадаадын хөрөнгө оруулалттай компаниас юу авч болохгүй, хандив авч болохгүй гэдэг ийм хуультай. Тэгээ энд энийгээ зөрчөөд энэ чинь нэлээд хэсэг яригдсан. Тэгээд одоо яалтчгүй нөгөө нэг арын бат дааж ирсэн хүмүүс нь байхгүй болоод ялагдаад ирэхээр одоо ялагдагчаар татагдаад хилийн хориг тавиулжээ гэж. Тэгээ энэ хавар нэг 3 4 за бараг 4 5 ч байна уу ийм хүмүүсийг ер нь улсын хурлын гишүүнээс нь эргүүлэн татах ийм ажиллагаа явагдана гэсэн. Тэгээ эдний бараг энэ хүмүүсийн дундах бараг хоёр нь энэ хоёр гэж болзошгүй. А мэдэхгүй юм гэхдээ. Гэхдээ ер нь бол нэр нь ингээд явсаар байхад. Тэгээ бас нэг сонин зүйл хэлэхэд энэ хавар бараг 10 жагсаал хийх эрхээ автсан байгаа гэд ийм зүйл сонсогдож ил шүү. Тэгэхээр дулаарангуут л одоо ингээд жагсаалууд эхлээл нөгөө улс төр чинь буцлаал жинхэнэ нөгөө халуун улс төр эхлэх юм байлгүй. Засгийн газар ээлжид одоо мэдээлэлээ хийлээ. Тэгээ ингээд хэд хэдэн зүйл ярьлаа. Энэ мэдээллийнхаа цагаар. Юу гэж ярьсан бэ гэхээр энэ засаг дарга нарт одоо шат шатны засаг дарга нар аймаг, хороо, дүүрэг юу гэдгийг те бүх засаг дарга нарт ингээд үүрэг өглөө. Уг нь бол яг хөө ингээ нөгөө тухайн засаг дарга нар чинь нэг өөрсдөө хүлээсэн үүрэг байгаа шүү дээ. Тухайн хариуцсан хорооныхоо иргэдийг, дүүргийнхаа иргэдийг хөдөлмөрөөр эрхлүүлэх, тэгээ ажилтаа орлоготой байлгах тэгээ ийм үүрэг хүлээдэг хүмүүс. Тэгээд энэ хүмүүс нь ажлаа хангалттай хийхгүй байгаа юм шиг байна. Ерөнхий сайд бүр үүрэг чиглэл өгөөд энэ засаг дарга нарыг одоо ингээд тойргийнхоо хүмүүст ажил олж өгөө. Тэгээ ингээ орлоготой болгоо. Тэгээ ядуурлыг бууруулъя гэсэн ийм бүр одоо аян маягийн юм зохион байгуулах гэж байгаа юм байна. Ингээ бүх засаг даргад үүрэг өгөөд хэрвээ улиралдаа ингээд эдгээр одоо ажлаа тайлгнах юм байна. За манай хороонд жишээлбэл одоо яг таныг ингээд үүрэг өгснөөс хойш тэчнээн ядуу одоо бүлгэмд ордог хүмүүс байсан бол одоо ингээд улирлын дараа тэр нь тэд болж буураад те орлоготой хүмүүс нь ажилтай хүмүүс нь тэд болж өслөө гэсэн иймэрхүү үүрэг одоо улиралдаа шалгалт өгөх юм байна. За хэрвээ ингээд улам л ядуурлал нь ихсээд ажилгүй хүмүүс нь ихсээд байх юм бол энэ засаг дарга нарт хариуцлага тооцоод ажлаас нь чөлөөлөх юм уу яах юм мэдэхгүй те хариуцлага тооцно гэж байна. А ингээд ажилтай орлоготой хүмүүсээ нэмэгдүүлээд байх юм бол ингээ урамшуулаад алдаршуулаад магтаад ингээд цааш нь явна гэж байна. За нэг ийм шийдвэр гаргасан байна. За хоёр дахь шийдвэр нь юу байсан бэхээр албаны нууцын тухай хуулийн төслийг өргөн барих гэж байгаа юм байна. Засгийн газраас. Тэгээ энэ нөгөө нэг хууль нь ямар учиртай юм бэ гэхээр төрийн нууцыг хуучин одоо засгийн газар чинь төрийн нууц гэдэг ингээд нөгөө нэг. Гаргаад ирдэг байсан. Тэгэхээр энийг засгийн газар биш, улсын хурал баталж ингээ мэддэг болох ч юм төрийн нууцыг. Тэгээд албаны нууц гэдэг зүйл ерөөсөө байхгүй болох. Одоо нэг албан байгууллагууд чинь албаны нууц гэдэг ингээд сэтгүүлчид ч юм уу ямар нэгэн иргэн ч юм уу очиж ингээд мэдээлэл авах гэхээр гаргаж өгдөггүй байхгүй юу? Энэ бол албаны нууцаа гээд. Тэгээ энийг ерөөсөө байхгүй болгож байгаа. Тэгэхээр энэ хууль батлагдсан цагаас хойш албаны нууц гэсэн зүйл ерөөсөө байхгүй болж байгаа. Тэгээ 800 гаруй гэх шиг болсон шүү. Тийм албаны нууц юм байдаг гэж. Тэгээ энийг ерөөсөө байхгүй болгоно гэсэн үг. Тэгээ ингээ нөгөө албаны нууц их бас ингээд нэрийн дор авилга албан тушаалын гэмт хэргүүд маш олноор үйлдэгддэг. Тэгээ энэ мэдээж бас жоохон цэгцрэх байх гэж бодож байна. Тэгээ ийм шийдвэр гаргасан байна. Тэгээ энэ албаны нууцын тухай хууль дээр, төрийн нууцын тухай хууль дээр нэг одоо зүйл байгаа. Энэ төрийн нууцын тухай хуулийг шүү дээ. Хэн одоо сөрөг хүчний дарга Цогтгэрэл уг нь яриа явуулсан. Төрийн болон албаны нууцын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг. Тэгээ ингээ бүх юм нь бэлдсэн, одоо ингээл өргөн барихад л дутуу байгаа гэдэл ерөөсөө ингээл бараг миний мэдэхээр бараг 4 5 сар ярьсан байх. 4 сар ч юм уу 3 4 сар ч ярьсан. Тэгээ ерөөсөө өргөн бариагүй. Тэгсэн чинь засгийн газар нь өмнөр нь орж ирэнгүүтлээ ийм хуулийн төсөл өргөн барьчихсан. Одоо ингээд нөгөө Цогтгэрэл тэр хуулиар улс төр нэгдүгээр хийх ямар ч одоо шансгүй болж байна. Одоо хоёрдугаар тэгээд тэрийг одоо цаашаа санаачлаад өргөн барих юм уу яах юм мэдэхгүй. Тэгээд хоёр хууль мэдээж засгийн газраас орсон л батлагдана биз. Олонхоороо. За ингээд нэг ийм зүйл орж ирсэн. Тэгсэн чинь нэг сонирхолтой зүйл энэ хурлаар, засгийн газрын өнөөдрийн хурлаар яригдсан юу байсан бэ гэхээр нөгөө нэг хууль зүйн сайд Энхбаяр нэг гарч ирээд л Оюун-Эрдэнэ, за тэгээ боомтын сайд Тулга, байгаль орчин ногоон хөгжлийн сайд Одонтуяа гэх мэтчлэн тий Амар-Ёсгалан гэх мэтчлэн хүмүүсийн нөгөө нэг хил дээр газар зарсан гэж яриад байсан шүү дээ. Нэг өмнөх мэдээлэлдээ ярьсан тий. Тэгсэн энэ нөгөө нэг газар хилийн зураст хууль зөрчиж газар олгосон энэ зүйлээс хэрэгээс нь 66 га газрыг нь буцаагаад төрийн мэдэлд авсан байна. Энэ нөгөө нэг Smart Eco Trans гэдэг компанитай холбоотой ийм гэрээ байсан. Тэгээ үүнийг нь одоо цуцалсан юм уу яасан. Тэгээ ингээ буцаагаад тэр хил дээр өгсөн газраасаа 66-г нь буцаагаад төрдөө авсан байна гэж. За тэгээ нэг иймэрхүү зүйлийг өнөөдөр засгийн газрын хурал дээр тайлгнасан байна. Тэгээд за хамгийн сүүлийн засгийн газрын одоо хурал дээр яригдсан онцлог зүйл нь юу байсан бэ гэхээр 500 саяын бонд гэдэг одоо сүүлийн үед яриад байгаа шүү дээ. 500 саяын бонд гэдэг. Тэгээ энэ 500 саяын бонд нь ямар учиртай юм бэ гэх те. Бонд гаргаад дахиад ингээд өр тавиад тэгээ ингээд дахиад бөөн өрөнд Монгол улс орох гэж байгаа юм уу гэж хүмүүс ингээд эргэлзээд байна те. Тэгээ энэ учир нь ерөөсөө л ийм билээ. Одоо энэ Century 5 гээд 500 саяын бонд гаргасан. Тэгээ энэ 500 сая гаргасан 500 саяын бондороо нөгөө Century 2 гээд өмнө засгийн газар авч ирсэн юм бонд байгаа. Тэгээ энэ бондоо худалдаж аваад энэ бондноос аваад тэгэнгүүтээ энэ нөгөө өмнөх тэр Century 2 чинь өндөр хүүтэй байсан байгаа шүү дээ. Маш өндөр хүүтэй 8.1 хувьтай ч билээ дээ. Тийм хувьтай өндөр хувьтай хүүтэй бонд байсан юм. Тэгээ энэ Century 5 гээд одоо гаргаж байгаа энэ 500 саяын бонд нь энэ 8.1-ээс хамаагүй бага хүүтэй. Тэгээд энэ бага хүүтэй бонд гаргангуутаа өмнөх нөгөө нэг их хүүтэй бондоо худалдаж аваад тэгээ ингээд одоо төлөх хүүгээ ингээд багасгаж байгаа гэсэн үг. Нөгөө төлөх мөнгө нь багасаад ирэхээр хүү нь багасна шүү дээ. Тэгэхээр энэ хүүгийн зөрүүнээсээ нэг 50 хэдэн тэрбум, 51.7 тэрбум гэсэн. 51.7 тэрбум төгрөг засгийн газар хэмнэж байгаа гэж байгаа. Тэгээ ер нь л ерөөс ойлголт нь л бага хүүтэй бонд гаргангуутаа өмнөх өндөр хүүтэй бондоо худалдаж аваад тэгээд тэндээс хүүгийн зөрүү гаргаж байна л гэсэн ойлголт. А тэгээд валютын нөөцөө ингээд Монгол улсад хадгалж үлдэж байгаа. Яагаад их вэ гэхээр одоо бид нар энэ бонд гаргаагүй 500 Century 5 гэдэг энэ хүү багатай бонд гаргаагүй. Тэгээд энэ Century 2 гэдэг өндөр хүүтэй бондоо төлөөд явж ирсэн бол дотооддоо байгаа энэ валютын нөөцөөсөө энэ бондыг төлнө гэсэн үг. А тэгэнгүүт бид нар энэ 500 саяын бонд гаргаж ирээд тэгээ энэ 500 саяараа нөгөө нэг өмнөх бондынхоо төлөлтийг хийгээд хийчихээр бид нар өөрсдөөсөө валют гаргахгүйгээр ингээд валютын нөөцөө тогтвортой хадгалж үлдэж байгаа гэсэн нэг ийм өнцөг байгаа. Тэгээ ийм нэг манай Монголд одоо ашигтай юм зүйл байгаа. Тэгээ яг ийм нөгөө нэг ийм одоо цаг хугацаа жоохон ороо бусгаа байгаа үед те дайн тулаантай байгаа үед тэгээ амжилттай бонд гаргаж байгаа нь дэлхийн одоо бусад улсуудад манай одоо эдийн засгийн байдалтай энэ. Зэрэглэл энэ тэр хэр байгааг харуулж байгаа ийм бас нэг давуу талтай зүйл болжээ гэж. Тэгээ нэг Century 5 бондын нөгөө захиалга нь 1.6 тэрбум төгрөг хүрсэн юм байна. Тэгээ яг энэ бол нөгөө нэг анх гаргаж байгаасаа 3 дахин их давуу талтай гэсэн үг байхгүй. Тэгэхээр ер нь бол олон улсад бас ингээд сонирхол их байна гэсэн ийм мессежийг өгж байгаа гэсэн үг. За, тэгээд бондын талаар ойлголт бол ийм байна. Тэгээ өнөөдрийн засгийн газрын хурлаар нэг иймэрхүү зүйлс хэлэлцсэн байна. Тэгээ хотын даргын эргэн тойронд нэг иймэрхүү зүйл өрнөжээ гэж. За, өнөөдрийн улс төр нэг иймэрхүү өрнөлөө. Тэгээд ингэ сүүлийн үед нэг юм намд элсэн, орсон, гарсан гэсэн нэг юм сонин мэдээллүүд яваад байгаа шүү дээ. Ардчилсан намд жишээлбэл одоо Монгол Ардын намын Социал Демократ эмэгтэйчүүдийн холбооны ТУЗ-ийн гишүүн элссэн байх жишээний тий. Монгол Ардын намд аль 2022 онд элсээд дөнгөж саяхан 2 сарын 14-нд Социал Демократ эмэгтэйчүүдийн холбооны их хурлаар ТУЗ-ийн гишүүн болсон хүн Ардчилсан намд элсээ явж байдаг тий. Тэгсэн чинь нөгөө талд нь 3-8 дамжиж байгаа хүн байх жишээ тий. Баянгол дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн төлөөлөгч Энхчимэг гэдэг эмэгтэй хүн намд байж байгаад хүн намаас үзэл бодол нь таарахгүй, намын даргын үзэл бодол таарахгүй ингээ гарч ирсэн. Үндэсний эвслээс дэвшээд Баянгол дүүрэгт иргэдийн төлөөлөгчдийн хуралд суусан. Тэгсэн чинь Баянгол дүүргээсээ болиод Монгол Ардын нам. Үндэсний эвслээсээ болиод Монгол Ардын намд оржээ гэж. Тэгээ ингээ нэг юм холио мант шиг юмнууд болоод өрнөжээ. Тэгээ зарим нэг хүмүүс мөн Монгол Ардын намын гишүүнээр элсэж байгаа юм дүр зураг харагдлаа гэж. Тэгээ нэг зүйл хэлэх, энийг яагаад яриад байгаа вэ? Нэг зүйл хэлэх гээд байгаа нь намд элссэнээр улс төрд оролцоотой байх ёстой гэсэн үг биш шүү. Залуустаа хэлэхэд. Зүгээр л улс төрийн хүрээний мэдлэгтэй бай, улс төрийн одоо өнөөгийн гаргаж байгаа засгийн газар улсын хурлын шийдвэрүүдийг тодорхой хэмжээний мэдлэгтэй бай. Тэгээ намд ороод нэг бусдаас дутаад байгаа юм байхгүй, нэг бусдаас түрүүлээд байгаа юм байхгүй. Яг одооны тогтолцоо нь бол намд нөө бизнестэй хүмүүс намд их орж байна. Өөрийнхөө бизнесийг урагшлуулахын тулд те бизнестэй ашигтай шийдвэр гаргахын тулд гэдэг ч юм уу, олон хүрээлэлтэй болохын тулд гэдэг ч юм уу ингээд намд элсэж байна. Нэг ийм жишгээр бол байгаа. Түүнээс зүгээр залуустаа хэлэхэд улс төрийн хүрээний зүгээр л мэдлэгтэй бай. Нам дагаж битгий хушуур. Ер нь нэг нам дагах юм бол тэгэл үзэл бодол чинь нийлэхгүй л бол хэцүү. Тэгээ энэ хүмүүс чинь нөгөө үзэл бодол нь нийлэхгүй эсвэл өөрсдөө үзэл бодолгүй учраас ингээд хоёр намд зэрэг элсэж мэлсээд те эсвэл ингээд гурван нам дамжин юм яваад шүү дээ. Өөрийн гэсэн ямар ч үзэл санаа байхгүй. Гурван нам чинь мэдээж гурвуулаа үзэл санаа нь өөр гурван нам байгаа. Энэ гурван намыг дамжиж явж гинэ гэдэг бол тэр хүнд ямар ч үзэл санаа байхгүй нэ гэсэн үг. Тэгээ хоёр нам зэрэг элсэж гинэ гэдэг тэр хүнд ямар ч зүүн болон барууны хоёронд үзэл санаатай хоёр намыг сонгоод элсэж гинэ гэдэг бол үзэл бодлын хувьд, үзэл санааны хувьд төлөвшөөгүй байна гэсэн үг. Тэгэхээр залуучууддаа хэлэхэд битгий нам дагаж хушуураарай. Зүгээр л улс төрийн жижиг сажиг мэдээлэлтэй бай. Тийм болохоор улс төрд юу болоод байна гэдэг контенттойгоо байнга хамтдаа байгаарай. Та бүхэнд улс төрийн эргэн тойронд юу байгаад, юу болоод, юу байгаад байгааг товч бөгөөд тодорхой ойлгомжтойгоор тайлбарлаж хүргэж байгаа шүү. За, анхаарал хандуулсанд баярлалаа.